Сайн байцгаана уу? За, өнөөдөр 6 сарын 1 буюу их үрсийн баярын өдөр байгаа. Өнөөдөр найзуудтайгаа уулзаад ойрхон гоё газар үзэнгээ агааралж ирэхээр явж байна. Энэ газар маань Японы Канагава хотын Камакурад байдаг хулсан ой байгаа. За, Камакурад бол үзэх газар зөндөө олон байдаг юм билээ. Ялангуяа жуулчид бүр аягүй их байлээ. Тэгээ дараа дараагийнхаа бичлэгээр бас өшөө олон гоё гоё газруудыг үзнэ. Энэ удаа болохоор зөвхөн хулсан ойгоор зугаасан тэмдэглэлээ оруулж байна. Яа, энэ жолчон цалиг нь орж чадахгүй. Болоогод орно гэр бүлээр. Орох юм уу? Хийж болох юм уу? Би болно шүү дээ. За, сайн сайхан юу вэ? Сайн байна уу? За, ингээд анхны хүүхдийн баяр тэмдэглэж ямар санагдаж байна? Гоё юм. Одоо очиж үзэх гээд байгаа газар. Тэр гоё харагдав. За. Ингээд Бямбагийн бодлоор миний гэр бүлээрээ энэ хүүхний блогд оръё. YouTube-д ямар хайхаа Гоё юм шүү дээ. Ёо. Хүү. Үүднээс л юм байх юм уу? Салхи малхи нь ямар гоё юм бэ? Энэ юм бэ? Тэгээ ямар вэ? За, агаар салхинд гаргалаа хүүхдийг. Гоё юм. Гоё юм уу? Гоё юм. Гоё байгальтай гоё газар нөө тий. Үүднээсээ л гоё харагдав. Тий. Үгүй нөгөө нэг салхи нь аягүй гоё салхитад яасан чинь бүр тий. Янз юм шүү дээ. Зам жоохон дэлгэрэнгүй. Зоохон мама. Зоохон мама маань яах вэ те? Энэ сүм ийшээ. А, дээшээгээ сүм юм бэ. Йоо, өнөр бол янз юм нөө. Гоё юм тий. Хм. Шувуу мувуу дуугараад л янзтай. Манай шинэхэн аав. Аа. За, бид хэдэн зорьсон газараа ирсэн. Өнөөдөр нартай сайхан дулаахан гоё өдөр байна. Тэгээ үүднээсээ тасалбараа аваад ордог юм билээ. Том хүн 400 йен, хүүхэд 200 йен төлдөг юм билээ. Тэгээ та дотор ороод хулсан ой харж суунгаа ногоон цай уухыг хүсэх юм бол ногоон цай нь 600 йен гэдэг юм билээ шүү. Гоё гоё, ёстой гоё газар. Яг ийм байгаль юм ч үгүй. Шууд стори хийх юм. Өнөр мөнөр зүгээр л тансаг. Тэгээд явах гэдэг. Сая эргэлж за. За, хүүхдэд болсон. Төрөөд 2 сар болж. Ийшээ гоё юм гоё. За, ийшээ Оо, ёо, бүр салиатай гоё. Оо, ямар гоё юм бэ. Йоо. Салиатай гоё. Мм. Ийш юм янз юм шиг. Яг тийм байгаль тий. Яг шувуу мувуу чиргээ. Шувуу мувууд нь гоё дуугараад аягүй гоё юм тий. Хүнд энэ гай байна уу? Үгүй бүр аягүй хөөрхөн юм. Юу гэж чи. Гэхдээ нөгөө нэг сард очиход нөгөө ингээ яг нэг тэврэх гэсэн чинь нэг учраа болохгүй аягүй юу газар байсан чинь одоо ёстой аягүй эвтэйхэн аягүй гоё шүү дээ. Би төрөөд 2 сар боллоо. Хараа. Хоёр их хүүхэд болсон. Нааш хараа. Хараа.. Цаг агаар гоё байна. Гоё юм. Гоё газар ирлээ. Одоо юу болсон бэ? Ийм юм таа. Аа. Тийшээ явах юм шиг. Түндий ингээл дуусчихгүй л хэлгүй тийм. Нилээ явах байлгүй. Аа. Тий. Цаг агаар чи өнөөдөр бүх юм нь гоё таар. Би ойгоо тойруулаад бичиж гин гэж бодоод яваадсан чи рекордоо дарахгүйгээр явчихсан хэлээ. Тэгээд зарим дүрс маань бичигдээгүй байлээ. Тэгээд та тасалбараа авахдаа ногоон цайтай нь хамт авчвал зүгээр юм байна лээ. Ой дотор бол суух хэсэг байхгүй, ганцхан ногоон цайны асарт цай уунгаа байгалиа харж шувуудын жиргээг сонсож суухаар юм байна лээ шүү. Хулсын ойгоор алхаад байгалийн сайхныг мэдрэх сайхан байлаа. Салхины чимээ, шувуудын жиргээ, горхи урсах чимээг сонсоод сэтгэл сэргэж тархи амраасан сайхан байгальтай гоё газар байна гэж бодсон. Тэгээ үзэхийг хүссэн хулсын ойгоо хол явалгүйгээр ойроос гоё үзсэн нь бас аягүй гоё байлаа. Удаан уулзаагүй найзуудтайгаа уулзаад нэг өдрийг үнэхээр сайхан өнгөрөөсөн. Гоё хүмүүстэй уулзсан, гоё газар үзсэн, гоё өдөр байлаа. Тэгээ бид хэд нь хулсын ойгоо үзэж дуусчаад тэгээ тэндээсээ Йокогама ойрхон байсан болохоор Йокогама орж хоол идэнгээ тэгээд сайхан ойрд уулзаагүй болохоор нэлээд сайхан тухтай ярьж сууж байгаад тэгээ гэр гэрийнхээ зүг явсан байгаа. Тэгээд өнөөдрийг хамтдаа өнгөрөөсөн хоёр найздаа тэгээд хоёр найзынхаа царайлаг сайхан залуудаа баярлалаа. Тэгээ энэ хүртэл бичлэгийн минь үзсэн та нартаа бас маш их баярлалаа. Дараагийн бичлэг удахгүй орно. Зүгээр л хий. Баяртай.